Нэг ангид тохой нийлэн суусан, нэг зорилго хүсэл мөрөөдлөөр жигүүрлсэн, нэг үүрнээс өдлөн ниссэн нэгэн тэнгэрийн шувууд билээ бид. Дорнод аймгийн ерөнхий улсрлын 10 жилийн дунд сургуулийг 1999 онд төгссөн нийт төгсөгч та нартаа 25 жилийн ойн баярын мэнд хүргэе. Дурсамж уулзалт 2024 оны 5 дугаар сарын 23-наас 26-ны өдрүүдэд Хэнтий аймгийн Дадал суманд болно. Та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.